Хайраа, найзуудтайгаа халбага халбага би уучаал хүрээ тэр хэл та. Хүү. Үгүй ээ, өнөөдөр хүүхдээ хар. Үгүй чи л юу хий? Би юу хий гэнэ? Би хүүхдээ харахаас өөр юм хийж болохгүй юу? Өөр юмаа дараа нэгээд өнөөдөр ганц хүүхдээ харчаач тээ. Би чиний эхнэр чи юм уу? Хүүхэд асрагч чи юм уу? Хүүхдээ л хардаг эхнэр штэ. За харин явлаа. Найзууд хүлээгээд байна. Яарад байна? Би чамайг хүлээдгүй юу? Би чамайг хүлээдгүй юу? Амьсгаа минь хэзээ ирэх бол гээд орой болгон цонхон дээр нохой шиг зогсоод хүлээдэг мэт үү? Аа, хоцорлоо штэ хайраа. <laughs> Яасан тэр пив чи хөрчих гээд байна уу те? Тэрнээс чинь өмнө миний сэтгэл хөрөх гээд байна мэт үү? Би чамайг явуулахгүй. Сэгсиймээр байгаа юм байна л даа нүхэн чи. Аа? За миний хайр, халбага биеэ 50 ууж байгаа дээрээ харин хүүхдээ харж хайртай шүү. Хэдэн цагийн дараа. Цаг хэд болж байгааг мэдэж гин үү, Баатар цогтын сайхан бэлгээ? За аюу уучлаарай. Оруулахгүй. Явж тэр халбага пиво уудаг найзуудтайгаа явж амьдар мэд үү? Эх хайраа. Одоо хангалттай. Би нээрээ үнэхээр залгаж байна. Хоёулаа салъя. Хайраа. Сэгсиймээр байна уу? Юу? Хайраа, ширээн дээр халуун хоолойгоо идчихэд унтаарай, хайртай шүү. Маргааш нь. Ногоорсон мө гайр шин чинь цэрээч. Явж тэр хүүхдээ цэцэрлэгт нь хүргэж өг. Хайраа яг үхлээ. Халбага халбагаар пиво гудраад байхаар тэгж байгаа мэд үү? Хайраа жоохон чимээгүй л дээ. Яа. Сэгсийлгээд өглөө. Яасан? За хайрын хүүхдээ хүргээд өгчий за юу. Миний хайр гац сайхан хүйтэн пивогоо хэвтчихье за. Хэсэг хугацааны дараа. Нээрээ хайрын өнөөдөр байгууллагын шинжилтэй шүү. Гуйж штэ хайраа. Тэгвэл намайг сэгсийлэг. Дахиад уу? Яа. Хайраа хурдан тавил та. Үгүй тавилаа штэ байж л та. Яшгаа би түрүүлээд тавьчих шүү. Үгүй би тавина. Аа, ёстой нэг гац кино үзэх гэж бөөн юм болчих юм аа. Сэгсийлгээ инээмээр нөө хонгор минь. Хуцалгүй хурдан би нөхөр чинь хайртай киног тавиад хаа. За тавилаа тавилаа. Би нөхөр чинь хайртай киног үзүүллээ. Виз гарлаа. Миний сүйт залуу Гана. Энэ харин миний сайн найз Альмаа. Чи CC супер баян айлын бацаан гэдгийг мэднэ сте. Баян айлын охин ядуу айлын охинтой найзлна гэдэг боломжгүй шүү дээ. Би харин найзалсан заа юу? 谁是最不听话的男孩呢？ Та хоёрыг хоорондоо яг зохицно гэдгийг би бүр мэдээд байсан юм аа. Миний хөлөг могой хазайхад Гана хоригоо авч өгч ирсэн. Би нөхөр чинь хайртай инээдмийн кино бүх видео санд орлоо.